Монгол улсад Атар-60 эзэмшсэний түүхт 60 жилийн улс орон даяар ёслол төгөлдөр тэмдэглэгдэж, газар тариалангийн бүс нутагт олон хуудас түүхийг баталсаар байна. Түүх бүхэн өөр өөрийн гэсэн онцлогтой. Selenge аймгийн Baruunburen амуу тариагаар бичсэн нэгэн түүхийн батыг бүтээжээ. Энэ нутгийнхан амар байсгалант хийдийнхээ ариун дагшин чанар дор эвэн бургалтай голынхоо зөөлөн урсгалт хүндээд газар тариалангийн үйл эрхэлж тариачны суурин болсон түүхээ ийхүү багцлан бичиж байна. Өвөг дээдсийн минь духны үрчлээ шиг эртний ардын тариалангийн шууд одоо итгэж нарийн өг зургасан ч ормон байсаар байгаа энэ нутаг шинэ цагийн тариалан хөгжөөд бас л 60 жил болжээ. Энэ 60 жилийн түүхийг өрнөлт нэгдэл бургалдаан сангийн аж ахуй Baruunburen сумын шинэ цагийн тариалагчид хамтдаа бүтээсэн он жилүүд байсныг энэ бяцхан дурсамж киногоор дамжуулан үзэгч таны мэлмээ сонорт хүргэж байна. Энэ газар нутагт төрж өссөн ажиллаж амьдарч байгаа Selenge аймгийн Baruunburen сумын иргэд Монголын анхны богд өндөргээгийн химээх чимэг нэртэй эзэн богд Чингис хааны алтан ургийн хүн халахын түшээт хан гомдоржийн 2 дахь хүү шашны тэргүүн уран цуцгуурч дархан номч мөргөн зан озарт зориулан босгосон амар байсгалант хийдийн нөөлөг өөртөн тухлан байрлсан ар хормоогоор нь сэлэн хатан ижи өвөр билээр нь орхон түшээ мөрөн эмжин урссан уйлсын хаан хэмээдэг бүрэн хаан уулын хаан өвд бургалтай эвэн шууд 3 голынхоо айл сав үржил шимт хөрс шороо бүхий уйлсын суг хүндийг даган тариа ногоогоо тарьж мал сүргээ өсгөн үржүүлж ажиллаж амьдардаг юм аа. Selenge аймгийн Baruunburen сумын нутагт газар тариалан эрхлэх ажил эртээр үеэс буюу Baruunburen нутагт богдын болон сүм хийдийн цацал мандлын тариа тарихаас эхэлсэн бөгөөд хувийн мал аж ахуй эрхэлдэг байсан ардууд нь өөрсдийн хэрэгцээг хангах хэмжээнд бургалтай эвэн шууд голынхоо сав газарт арвай будаа, шар будаа, вандуу тарьж туслах аж ахуй эрхэлж байсан түүхтэй. 1913 онд богд хаан лүндэн буулгаж богд хаанд Монгол улсын засгийн газар сангийн тариалан бий болох талаар чухал шийдвэр гаргаж үүнийгээ хэрэгжүүлэх зорилгоор хараа, бороо, орхон, сэлэнг, эвэн бургалтай сав газрыг сангийн тарианы үл хөдлөх талбар болгож тариалагчдыг өртөө зэрэг албанаас чөлөөлөх зүй үүнийг аймгийнхан хошууны засаг захирагч занг залангууд цөм мэдтгүй гэсэн шийдвэр гаргасан нь улсын сан хөмөргийн үр тариа будааны нууцыг арвижуулахад сангийн тариалан шийдвэрлэх үүрэг гүйцэтгэлийг чухалчлан тэнтхийн тариалагчдыг тэр үеийн хамгийн хүнд алба татвараас чөлөөлж тариалан эрхлэн явуулахад ихээхэн хөнгөлөлт үзүүлжээ. Энэ зарлиг шийдвэрийн дагуу тус нутагт тариачин хотгууд үүссэн түүхтэй юм байна. Тухайн үеийн тариачин хотгийн дараагаар Baruunburen сумын уугуул Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн дарга Ариун болтын дээд өвөг иш дархан хот дахь иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга асан Гүнчингийн өвөгдөө Baruunburen сумын өндөр настан давагдоржийн ам гаваа нар ажиллаж байсан тухай түүхэнд тэмдэглэгдэжээ. Манай Baruunburen сум бол эртээр үеэс газар тариалан эрхэлж ирсэн түүхт нутаг. Амар уйсгалан хийдийн арвайн хэрэгцээг хангах болон бусад зүйлийг шаардлагатай зүйлийг хангахын тулд газар тариалан нутгийн иргэд эрхэлж ирсэн түүхтэй. За миний дөнгөж мэдээ орж эхэлж байхад л манайх хүжийн аманда модон анцсаар газраа хагалаад 10 буудаа зарж нас 8-ны пүүсийн морин тэрбээр гурилаа хэлгэж идэж дайны хүнд нөхцөлийн үеийг давж исэн ийм уламжлалтай. Ялангуяа бургалтай орчин бол одоо газар тариалан эрчимтэй сайн хөгжсөн ийм газар байлаа. Эртнээс газар тариалангийн түүхэн уламжлалтай бүрэн нутагт Монгол оронд шинжлэх ухааны үндэстэй шинэ цагийн газар тариалангийн үйлдвэрлэл хөгжих их суурийг тавихад түүхэн үүрэг гүйцэтгсэний нэг тод илэрлэнэ.
Бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1948 оны 2 дугаар сарын 7-ны 26 дугаар тогтоолоор Selenge аймгийн Baruunburen сумын Бургалтай буюу Цагаан овооны Жасийн дэмжигдэх газарт хангаан бусын хөдөө аж ахуйн туршлагын станц байгуулагдсан явдал юм а. Тус станцын анхны даргаар нь эм үйлцээ эрдэм шинжилгээний ажилтан агрономчор Герман хэмээх санжаа шархуй зундууж авсан хүчит нарын хүмүүс анх ажиллаж байжээ. Энэ нь хожимо 1963 онд байгуулагдсан ургамал газар тариалангийн хүрээлэнгийн их суурь болж байжээ. Энэ бол Baruunburen сумын амуу тариагаар бичсэн түүхийн эхлэл буюу Baruunburenчүүдийн газар тариалангийн уламжлал шинжилгээний чухамдаа Монголын газар тариалангийн түүхийн нэгэн хэсэг яа харахгүй муу юм а. Монгол оронд хоршооллын хөдөлгөөн өрнөсөн анхны жилүүдэд буюу 1954 оны 1-р сард өрнөлт нийглийн тулгын чулуу анх тавигдаж цаашид өргөжин мал аж ахуйн үйлдвэрлэлийн хамт газар тариалан хөгжүүлж иржээ. 1954 онд Baruunburen сумын өрнөлт нийгэл гэж байгуулагдаад тэр өрнөлт нийглийг байгуулагдсан яг тэр үед би тэр Baruunburen сум өрнөлт нийглийн анхны тариа тарих үйл ажиллагаа Мазан гэдэг газар болоход оролцжээ. Бид нар морин анцаар нэгдлийн 10-аад анц хөдлөөд нэгдэлд анхныхаа тариаг тарьж ирсэн юм да. Тэрнийг тарьж байсан хүмүүс том тусанд орж нам хайд орж гэрэл нэгдлийн дарга дэвсэн шүүга. За тэгээд манай аав гээд ингээд их олон улсуудыг би нэрж чадчих. Тэр үеэс хойш өөрөөр хэлбэл 1955 оноос хойш Selenge аймгийн Baruunburen сум газар тариалан хамт олноороо эрхлэх болсон түүхтэй. Нэгдлийн анхны тракторчдаар халзан ламзав бүдүүн хурууд чимэг зэрэг луузангийн цэгмэд нар ажиллаж байсан бөгөөд 1963 оноос Шаамрын сургууль комбинатад цэрэмпэл, дам, цэрэнд орж лаажав нарыг суралцуулан мэргэжлийн трактор компаниудтай болсон нь тус нэгдлийн газар тариалангийн үйлдвэрлэлд эрхлэхэд чухал төц болжээ. Улмаар дээдээ 54 трактор, МТЗ 5 дугуйт трактор, СК4 комбайн, хөдөө аж ахуйн чиргүүл дүүжин машин бүхий үр тарианы бие даасан баригад байгуулж анхны механик гар сод, тоо бүртгэгчдээр Няманар, техникчдээр цэрэмпэл, ламзав, дамб цэрэнд орж лаажав жамлын нэмд орж давгийн бат жаргал, Батбаяр шин даваа жигжиг, даваа тогоочоор доогийн сэр дамб дуламжвнаар ажиллаж байжээ. Тус нэгдэл тариалангийнхаа үйлдвэрлэлийг өргөдөх нь Мазан хараатын өвөр, галуу толгой, ягаан хүр зэрэг газар шинээр атар газар хагалж тариа тарьж эхэлсэн байна. Энэ хугацаанд дотоод гадаадын техник мэргэжлийн сургууль төгссөн залуу техникчдэр механикчдын хүрийг улам хэлж, иш жанцангийн даваад орж, тунцаг дэлхийн сүнэ, жамангийн бүтэдмаа, шагдрын жадам сүрэн, жамцын пүрэв сүрэн, ядамдоржийн бямба, доржийн жигдүү, ламзавын амгалан, шагдрын мэгмар сүрэн, жигждийн баяра, бямбын энхээ, алтан гэрлийн чулуун баатар, санжаагийн баасан сүрэн, зоригтын давг, цэрэнэнгийн гом, алтан гэрлийн хишгээ, нямсүндвийн мөнхтвэ нарын үе үеийн олон техникчид, механикжуулагчид ажиллаж байсны зэрэгцээ хундмаа бадамд орч нар хөдөө аж ахуйн дээд сургууль төгсөж агроном инженерээр давгийн бадарч, жамцаагийн даваад орч нар алтан булгийн техникум төгсөж агротехникч механикаар тус тус тэмдэглэн ирж ажилласан нь тус нэгдлийн газар тариалангийн үйлдвэрлэл эрхлэн явуулах мэргэжлийн боловсон хүчнийг хангахад шийдвэрлэх алхам болжээ. За 60-аад оны үеичтэй автрын аян гэж анхны аян явуулж байсан. Тэр үеичтэй бас хүнд нөхцөлд ажиллаж байсан. Тэгэл хүртэл одоо тэр үе чинь одоогоор ярих юм бол тэгний хүртэл жаахан өдүүлэг. Тэгээ комбайн ихтэл одоо кавин мавин байхгүй ил задгаа тракторын ч бас их ил задгаа
Ер нь анхтрын анхныхан нэлээд хүнд нөхцөлд ажиллаж байсан. Тэр үед одоо 54 S3 тэгээ шууд сташртай тийм S3 байлаа тэгээ. Тухайн үед нэлээд хүндэл байсан да. Одоо салирах тосоо ховын саваар хийдэг запраш гэж байдаг байлаа тэгээ. Тийм л байсан. Энэ хугацаанд 1973 онд хундмаа агрономчтой тус тариа бариад улсын ургацын авраг болж мөнгөн шагналаар шагнагдаж байсан байна. Өрнөлт нэгдийн газар тариалангийн үйлдвэрлэл өдрөөс өдөрт дэвжин дэгжиж 3500-га эргэлтийн талбайтай жилд 1800-аас 2000-га тариалалт явуулах хүчин чадал бүхий хөдөө аж ахуйн техник чиргүүл дүүжин машинтай механикцсан баригад болон бүрдүүлжээ. Ийхүү манай оронд өрөвсөн Атрын анхны аянд өрнөлт нэгдлийн тариаланч хамт олон өөрсдийн хувь нэмрээ оруулж иржээ. За манай өрнөлт нэгдэлч одоо намайг ирэхэд 1000 гарангаа газартай тэгээд 675-тай бас нэг 5-6 компанитай л байдаг байсан дөө тий. Яг ахмадууд байсан бишийн залуу ирж ирсэн. Яг гадаад төгссөн гэдгээр нь надад бас нэг шинэ компани төр өгч ирсэн тий. Ер нь тухайн үед бол тэр ирсэн 2-3 жилдээ бол нэг компани бол ажлын үзүүлэлтээр аймагт л тэргүүлжил байсан л та. Өрнөлт нэгдлийн дараагаар Нямсундв Монгол Ардын хувьсгалт намын дараагаар Пүрэс сурнаар олон жил үр бүтээлтэй ажилласан байна. Өрнөлт нэгдлээс шарвын давагд орж 1971 онд Монгол улсын хөдөлмөрийн баатар цолоор шагнагдсан байна. Цагаамтлахын сангийн аж ахуй бургалтайн 2 дугаар тасаг нь хөдөө аж ахуйн туршлага станцыг зүүн хараа руу нүүхэд суурин дээр нь байгуулагджээ. Бургалтайн тасгийн дараагаар Пүрэв, Гомсрон, Намсрайжов, Намжилд орж Небо, Нима, Лавгжов, Неров, Жадамба механикчаар лувсан, Сод, Эрдэнэ очир агрономчоор лувсан Намдан, Цэрэнхүү, Малын эмчээр, Бадам очир зоо техникчээр байлжиж, төмрийн нархнаар дорж нар ажиллаж байжээ. Тухайн үед үр тарианы 3 бригадтай газар тариалангийн үйл ажиллагаа явуулж ирсэн юм а. Хөшөөтийн бригадын дараагаар Цэдэн иш Васил, Сингэ нар, Зарагийн бригадын дараагаар Жадамба, Монгол улсын баатар Баасан, Даваг, Тоо бүртгэгчээр Ойдов нар, Шилүүстэй бригадын дараагаар Авиджов, Дангаа нар тус тус ажиллаж байжээ. (1976 онд Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны улс төрийн төвчөөноос Атрын 2 дугаар аяны хүрээнд сангийн аж ахуйнуудыг бэхжүүлэх, Атар газар шинээр эзэмших, газар тариалангийн үйлдвэрлэлийг хэмжээг нэмэгдүүлэх зорилт дэвшүүлсэн бөгөөд энэ ажлын хүрээнд өрнөлт нэгдэлт, цагаан талын сангийн аж ахуйн бургалтайн тасаг нэгдэж, бургалтайн сангийн аж ахуй 1976 оны 11-р сарын 15-нд байгуулагдажээ. Манай бургалтайн сангийн аж ахуйч 1976 онд байгуулагдсан сангийн аж ахуй л да 76 оны 11 сарын 27-ны өдөр засгийн газар тогтоолыг гараад 1977 оны 1 сарын 1-ний цэцгэлд бургалтайн сангийн аж ахуй гэдэг ийм үйл ажиллагаа тэгт нь одоо бид нар одоо зөвмөр яг гадар нутгийн харьяалаар одоо яг байгаа энэ яг газар дээр ингээд одоо манай Selenge аймгийн хамгийн сүүлчийн ганц нэгдэл өрөлт нэгдэлтэй нийлээд одоо сангийн аж ахуй болж байсан түүхтэй одоо намрын тарих ургас сураалтанд 60 гаруй одоо компани ажилдаг үр тарианы одоо 3 бригадтай өчтөчнөө оюутан хүүхдүүдгээд өтрөмчин манай цагаан оны өтрөм, дараагийн өтрөмж 2 өтрөм байсан. Энэ 2 өтрөм маань үр тариа хүлээж аваад цэвэрлээд тээвэрлэгийн хүчин таталтай 2 том одоо өтрөмтэй ийм одоо томоохон сангийн аж ахуй байгуулагдсан. Бургалтайн сангийн аж ахуй анх байгуулагдахад сум сангийн аж ахуйн анхны дараагаар Аюуш, Монгол Ардын хувьсгалт намын үүрийн дараагаар Орох бол сангийн аж ахуйн орлогч дараагаар Бадам очир, үйлдвэрлэгчний эвлэлийн дараагаар Янжив, боловсон хүчнээр Эрдэнэ, ерөнхий агрономчоор Намжилд орж, ерөнхий инженерээр Бадам, эдийн засагчаар Ганбаатар, ерөнхий нэгтлэн бодогчоор Бямба, малын их эмчээр Даштава,
Зоотехникчээр захаанаар тус томилогджээ. Тухайн үед чинь намайг 70 тонн зэрэгс халагдж ирсэн сангийн аж ахуйн дарга нь аюуш гэж хүн байлаа. Намын дарга нь оргодл гэж хүн байлаа. Ерөнхий эдийн засагч нь Ганбаатар гэж хүн байлаа. Тухайн үеийн орлогч дарга нь Бадам очир гэдэг олон жил нэгдлийн орлогч дарга хийсэн. Сангийн аж ахуйн орлогч дарга нь Бадам очир гэж хүн байлаа. Манай автокрашийн дарга нь тухайн үед чинь тэнцэж чинь буян тогтох. Автокрашийн дарга буян тогтох тэрвиш гэдэг манай гараашийн дарга нь байсан. Тэгээд тухайн үед сангийн аж ахуйд тээвэр хийжээс хамт олон төрч. Миний дөрсөн содон төрчгээд осон гурвуудагийн авраг байна. Самын авраг дээгэрчэнд орж гэж юм байна. Тэгэл лайж уу бачаргал гэдэг тухайн үеийн миний сайхан ахмадууд байна л да надад цугаж ижсэн. Бургалтаан сангийн аж ахуй байгуулагдаж байсан цаг үед өтрөм үр цэвэрлэгээний механикцсан функтууд, өтрмийн бетондсон талбай, ажиллагчид болон оюутан ажилчдын байр, сумын төв техникчдийн тохилог сууц барьж тэдний ажиллаж амьдрах нөхцөлийг бүрдүүлж байсан нь доктор суурьшилтай ажиллах хөдөлмөрийн өндөр амжилт гаргахад нөлөөлж байлаа. Өдөр таван том баригдтай айгүй том өргөн хэмжээний одоо тийм сангийн аж ахуй байсан. Баригд би бол одоо там баригдад агр техник хийжсэн л да. Үрийн баригд яг 3 дугаар гэдгийн агр техник хийжсэн. Манай үрийн 3 дугаар гэвэл одоо сангийн аж ахуй хэмжээний үрийг одоо цэвэр үрийг бэлдэж гаргадаг тийм баригд байсан. Тухайн үед үрээ бол сангийн аж ахуй одоо өсрөм дээр буулгаад тэгээд тусгай эсвэлэтэн хадгалж ягаад одоо хавар өөрснийхөө үрийг гаргасан юм чи өөрснөө сангийн аж ахуйдаа тарьдаг. Тэгээд тийм одоо үрийн том баригд байсан. Манай баригд бол Бургалтаан сангийн аж ахуйн хамт олон 1977 онд гаагаас 16 центнер хураан авч ВАЗ машинаар шагнагдаж 1979 онд Атрын 20 жилийн ойгоор Атарчин залуучуудын анх дахь их наадамд тэргүүн байранд шалгарч дурсгалын диплом цом. Газар тариалангийн үйлдвэрлэлийн эд хөгжлийн үед Бургалтаан сангийн аж ахуйн гаагаас тогтвортой ургац авч хураасан ургацаараа улсад 3 удаа 2 дугаар байр эзэлж 1988 онд засгийн газрын жууг бичиг ГАЗ 53 машинаар тус шагнуулж байжээ. Намайг ажиллаж байгаа үед 1985-аас одоо 91 онд хугацаанд 1986 онд гаагаас 15.6, 1988 онд гаагаас 18.6 одоо дундчаар одоо тануураас авч улстай одоо 2 дугаар байр эзэлж байсан. Жилдээ бол 25,000 тонн одоо хувьд ургац авч одоо байсан. Сангийн аж ахуйн хувьд одоо бас 6 сая төгрөгийн одоо ашигтай ажиллаж байсан. За энэ үед бол одоо бас мэдээж хэрэг сангийн аж ахуйн орлого өндөр. Бид нар одоо дархан гурлийн тэжээлийн үйлдвэрт одоо өөрийнхөө одоо бодог тушаадаг байсан. За энэ үед манай сангийн аж ахуй бас одоо өндөр хэмжээний одоо борлуулалтын орлого хийж за хүмүүстэй одоо бас трактор компаниудын одоо дээдлэнүүд 9,000 төгрөгийн одоо аккорд урамшуул нэмэгдэл цалин одоо хүртэл дээдлийн хүн одоо авч ийм ажил одоо амжилттай байсан. 1979 оны Аtar-60 залуучдын анх дахь наадамд энэ Атрын 2 дугаар аянаар байгуулсан сангийн аж ахуйн залуучуудын наадам Хутарын сангийн аж ахуй болсон юм аа. Ингээд наадамд Бургалтаан сангийн аж ахуйгаас 30-аад хүн дандаа залуучууд явсан. Тэрний дээвсэн уурлага, ийм тамир бүхэл төрлөөр манай Baruunburen энэ Бургалтаан сангийн аж ахуйн залуучууд нэгдүгээр эзэлж шагналыг авчихсан. Тухайн үед сангийн аж ахуйн мал аж ахуйн 4 баригад, үр тарианы 50 баригад, хадлан тэжээлийн механикцсан баригад, 1000 га талбайг усталтын систем, 20,000 гагийн ургац хүлээн авах хүчин чадалтай механикцсан цахилгаан төхөөрөмж бүхий 2 өтрөмтэй, сүүний чиглэлийн 400 үнэний фермтэй, 10,000 хураг бордох бордоо тэжээлийн 2 зэгтэй, жилд 100 хорон трактор компани хөдөө аж ахуйн машин засварлах хүчин чадалтай засварын газар 50 автомашины гаражд зэрэгтэй улсын хэмжээний томоохон сангийн аж ахуй нэг байсан юм аа. Ер нь сангийн аж ахуйд 2 өтрөм байгаа. Тэрний нийт ургацын 70-80% нь манай хөтөлбөр дээр хүлээн авч цэвэрлэж улсад тушаагаад тэгээд жил болгоно ер нь 2,000-аас дээш тонн өрөөм будаг цэвэрлэж сортолж өтрөмд эсклатанд хадгалж үйлжингээ тордож арчлаад хаварнуудаа гаргаж нарлуулж хордуулах зэрэг одоо үйл ажиллагаануудаа хийгээд баригад үүдэлжүүлдэг байсан. 1983 онд манай хөтөлбөрт 20,380 тонн будаа бууч манай хөтөлбөр 3 удаа дүүрч 3 удаа суулгарч ирсэн тийм төвхтэй.
Энэ хугацаанд сангийн аж ахуйн даргаар Вандан сүрэн, Шагдар буруу, намын даргаар Ланаг, Бадарч, ерөнхий агрономчоор Даштарч, Намжилт орж, ерөнхий инженерээр Отхон Бүвээ, Цэсэнд орж, Намжил Сунгарав, Цэрэн Дамбаанаар ажиллаж байсан байна. Тус суманд хотон үндэстэн олноор амьдардаг ба 1970-ад онд Атрын 2 дугаар аянаар шинэ сангийн аж ахуй байгуулагдаж, тэдгээрийг боловсон хүчнээр хангах ажлын хүрээнд Улс аймгийн тариалан сумаас 21 өрхийн 103 хүнийг илгээлтээр бургалтай сангийн аж ахуйд нүүлгэн ирүүлж байжээ. Сангийн аж ахуй байгуулагдсан цагаас Бүрэн хааны үржил шимт тариан талбай Өгөөмөр баян нутгаас хөдөлмөрийн сайжуур олноор түрэн гарсан юм а. Атар газар эзэмшсэний 30 жилийн ой буюу 1989 онд Баастын бата Монгол улсын хөдөлмөрийн баатар болж байжээ. Баруунбурен сумаас төрсөн Монгол улсын ургацын аваргууд Минд баярын Даш даваа, Өнөрийн Жанчөв, Жамбын Адья сүрэн, Минжүүрийн Чулуунбаатар, Жамцын Алгаа, Лувсан цэрэнгийн урт насан, Гоорм Нягмар, Балчин жавын Болд, Очрын Бямбдаг, Баастын бата, Аюушийн Алдар, Балжингийн Тогообор. Би одоо улсын 3 удаагийн авраг болсон хүн. Авраг гэдэг цаг чинь бас тийм амархан өгөхгүй шүү дээ. Нилээн зүтгэд нилээн юм хийж байж тэрний үр дүн энэ хүрсэн байна. Болох юм байна гэдэг дүгнэлт өдөрдох байгууллага та үр дүн авчиж тэрний төрн зүгээр нэг тарах явчихаар хэдэн явчихвал унтаж байгаад аваргуулна гэж байхгүй. Газар ээжийн өвөөжийг гартаа дээжилж сугуулсан галтай залуу насандаа гайхамшгийг бүтээсэн тариаланчид танаа. Бүтэн жарны түүхийн нэгэн хэсэг болон залуу халуун насаа газар тариалангийн салбарт зориулж ард олноо эх орны үржил шимт хөрсөн дургуулсан хүнсний бүтээгдэхүүнээр хангах ариун үргээ нэр төртөө биелүүлсэн одоо хүртэл ажиллаж яваа Ахмад тариаланчдаараа бахахгүй байхын аргагүй. Улс орон даяар өрнсөн арчилсан хөдөлгөөнд тус суманд нэгэн адил өрнөж, Бургалдаан сангийн аж ахуй нийтийн нэгэн адил өмч өвчлөлээр зах зээлд хөл тавин орж, улсын өмч давамгаалсан болон бүрэн бус хувьцаат компани, хоршоо, хуваар эрхлэх аж ахуй зэрэг олон жижиг аж ахуй нэгжүүдэд задарч үйл ажиллагаа явуулж эхлэв. Үүнд Шагдар бүрэн захиралтай Бургалдаан хувьцаат компани, Нордог захиралтай Хам бүрэн хувьцаат компани, Нямдор захиралтай Өрнөлт бүрэн бус хувьцаат компани, Цэрэндам захиралтай Алтан төрөө бүрэн бус хувьцаат компани, Батаа захиралтай Жаргаланд бүрэн бус хувьцаат компани, Нямжив захиралтай Туяа бүрэн бус хувьцаат компани зэрэг компаниуд мөн олон хоршоо хуваар арилах аж ахуй шинээр байгуулагдсан үйл ажиллагаагаа явуулж байлаа. 98 он ч гэсэн 1998 он ч санаж энэ 6 одоо том аж ахуйн нэгжийн иргэд нэгтгэхэд Бургалтай гэх том одоо компани байгуулсан. Тэнд оролцоогүй ганцхан компаниуд, өрнөлт компаниуд өөрийнхөө дангаар үлдсэн. Бургалтай компани эргэж байгуулагдаж томоор одоо засгийн газрын хамтран томоор нийлээд 2002 он хүртэл үйл ажиллагаа явуулж дахид задраад одоо тэгээд энэ үйл ажиллагаа явуулж байгаа тэр бүрэн мөнгө гэх үү, бүрэн тариа гэх үү, энэ одоо бүрэн харьхраа гэх үү, бүрэн сэрэн гэх үү, энэ олон аж ахуйн нэгжүүд ийм одоо байдгаас задарч одоо үйл ажиллагаа хэвээр явуулж байгаа. Нийгмийн тогтолцоо өөрчлөгдөж зах зээлийн систем шилжин өмчөвчлөлт явагдсан 1990-ад оноос хойш газар тариалангийн үйлдвэрлэл өрнөлтөнд орж том аж ахуйнууд таран бүтэрч
жижиг олон компаниуд богино хугацаанд бие даасан үйл ажиллагаа явуулж тогтворж чадаагүйгээс энэ салбар хүнд байдалд орж байсан юм а. Тэдний дундаас үндсэн үйлдвэрлэлээ хэвээр нь хадгалан үлдэж сэргэн босч чадсан нь Сэлэнгийн тариаланчид билээ. Одоо төс суманд 22 аж ахуй нэгж 20-од иргэн газар тариалангийн үйл ажиллагаа эрхэлж 40 гаруй иргэд төмөс хүнсний ногоо тариалж улсынхаа хүнсний үйлдвэрлэлд хувь нэмрээ оруулсаар байна. Baruunburen сум нь 22,600-га эргэлтийн талбайтай жил дунджаар 11,000-гаар тариалалт хийж нэгж талбайгаас 10-аас 15 центнер буюу 10,000-аас 15,000 тонн ургац хурааж байна. Selenge аймгийн Baruunburen суманд бүрэн бургалтай, бүрэн эрдэнэ монц, бүрэн бөмбөг, бургалтай буудай, бүргийн оргил од, бүрэн тариа, бүрэн хархираа, бүрэн сэлэнг, бүрэн бүр, зүүн хөвч, зүүгч эвэн бургалтай, эвэн төрөө, норбу акко, өрнөлт сэлэнг, вич ривер, силвер вив, сэлэнг мөнх аривжих, бүтлийн ундраг, орхон тариа, газар агруу, газар IPE нэст жаргаланд бүрд зэрэг 22 аж ахуйн нэгж үйл ажиллагаагаа явуулж байна. Аймгийн аврах тариаламж хамт олноор давуу захиралтай бүрэн харьхаа компани, Үлзий Адар захиралтай бүрэн сэлэнг компани, Бат захиралтай эвэн төрөө компани шалгарч байсан байна. Бүрэн бургалтай компанид Selenge аймгийн Baruunburen суманд 2008 онд 2310-га эргэлтийн талбайтай үндсэн 6 ажилтан 10 гаруй туслах ажилчидтай анх үйл ажиллагаагаа эхлэж байсан бол өнөөдөр өргөжин дээрж өндөр хүчин чадалтай техник тоног төхөөрөмж мэргэжлийн боловсон хүчнээр бүрэн хангагдаж нийт 5485-га эргэлтийн талбайтай газар тариалангийн үйлдвэрлэл эхэлж байна. Тус компани бүрэн хаалынхаа номерт зараагийн хүндэд хамт олонны хөдөлмөр зүтгэлээрээ үр тариа тариалж газар хүрсний үр шимийг хүртсэн. 2012 онд Selenge аймгийн шилдэг хөрөнгө оруулалт аж ахуй нэгж 2014-2015 2016 онуудад аймгийн тэргүүний татвар төлөгч компани мөн тариалангийн 1400-га талбайг хашааж өгч сөрлөн хүчилт бий болгож орон нутгийн цаг уураас үл хамаарч талбайн чигийн ууршилтыг багасгаж шаардлагатай хөрөнгө оруулалтыг цаг алдалгүй хийж техник тоног төхөөрөмжөөр шинжилж жил бүр тогтмол өндөр ургацаар ажиллаж байна. Жилдээ 3200-га тариалалт хийж 2250 орчим гад урьж бэлтгэдэг. Жилдээ 1000 гад гуурсан тариалалт хийж Улаанбаатар араб цэцэрлэг голон тавьдаг бөгөөд сэлгэрэн тариалалт хийж хөрсний үржил чимийг сайжруулсаар ирсэн. Цаашаа тусгаатай тариалан эрхэлж нэгж гад талбайгаас 40-с 60 центнер ургац авах зорилго тавин ажиллаж байна. За мэдээж одоо сайхандалтаа одоо хүнс бэлтгэж ийн гэдэг бол одоо маш том буян гэж үздэг. Тэр ч утгаараа бас бид нэр бас Selenge-дээ бол одоо бас энэ Baruun 5 сумда тодорхой хэмжээний хүнсний улаанбуудыг бас боломжооны хэрээр нийлүүлдэг учраас бид нар бас их энэ сайхан буянтай ажилдаа бас их дуртай. Одоо манай хамт олон бол их сайхан хөдөлмөрч хамт олон байдаг. Нийт одоо тариаланчдаа одоо Атрын 60 жилийн ойн баярын мэнд хүргье. Одоо бүгдээрээ сайхан ариун сайхан ургацын эзэдэн байгаараа гэж одоо хүсээрээ. Авилж миний хамгийн сайхан энэ намар алгаамдаа бодоо тариа ураагаад явж байгаа. Сэтгэл сайхан сэргээл сайхан байд юм оо би бол олон жил ажилласан болоод тийм л гэдэг боддог шүү дээ. Энэ жил одоо сайхан намар болжээ. Тэгээ яг гоо жоохон тарианы уулс дутуу байсан. Сүүлийн тоног сайхан цагаагаар сайхан ивэж. Тэгээ одоо болоогүй тариан болцсон одоо бараг гүйцэж. Тэгээд бид нар одоо бараг сүүлийн талбайд явж байгаатай баяртай байна. Эвэн төрөө компани Baruunburen сумын нутагт хуучнаар Атрын 5 баригадын суурин дээр олон жил газар тариалангийн үйл ажиллагаа явуулж байгаа компани бөгөөд 2015 оноос менежментийн шинжилгээг хийж орчин үеийн өндөр хүчин чадалтай техник тоног төхөөрөмжүүдийг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн. Ингэснээр ажилчдын ажиллах нөхцөл эрс сайжирсан бөгөөд тариалалтын ажлыг цаг тухайд нь чанартай гүйцэтгэж тариалангийн талбайг зөв зохистой ашиглан гагаас авах ургацын хэмжээ нэмэгдэж 20-с 25 центнер ургац авч байна. Нийт 1800-га эргэлтийн талбайтай бөгөөд 800-аас 900-га талбайд Улаанбаатар 100-аас 200-га тэжээлийн болон тосны ургамал тариалж байна. Өтөрмийнхээ техникүүдийг 100% шинжилж 500 тонны багтаамжтай 2 босоо агуулах
хэртэй агуулга барьж, бетонын талбайг шинээр барьж байгуулан, өтрөмдөрөө буусан буудаага богино хугацаанд цэвэрлэж, стандарт шаардлагад хангасан буудааг үрийн нөөцөнд хадгалж мөн гурлийн үйлдвэрт нийлүүлж байна. 94 компани нь 2017 оны аймгийн тэргүүний тариалан хамт олон юм а. Би юу гэж боддгоо гэхээр тариа тарьж байгаа хүн бол энэ талбайтайгаа маш сайн харьцах хэрэгтэй л гэж боддөө штэ. Одоо талбайн чулууг одоо түүхээс эхлээл тэгэл талбай дээр ерөөсө уринш за мөн одоо ургамал хамгааллын бодис цацах тэгээд одоо энэ тариага үрээ яаж ямар гүнд суулгах уу за хизээ хураах уу хизээ ургамал хамгааллын бодисоо цацах уу хизээ ямар хэмжээгээр бордоо хийж өгөх үү энэ талбай болгон манайх их олон жижиг талбайнуудтай талбай болгон өөр энэ талбай болгон дээр бид нар үрийнхаа нормыг өөрөөр хийж гин бордоогоо өөрөөр хийж гин талбай болгон дээр бид нар тус бүрд нь одоо ингэж яг нэг бүрчлэн ингэж ажилладаг байгаа. Энийг л одоо онцлог гэж хэлэх юм уу да. Би ч одоо 80 оноос хойш ажиллаж одоо 39 намар болчихж байгаа юм байна. Тарай ногоогоо аваад хураачаад үргэлжчээд соёолоор гарчих. Намар хураагаа явж байхын тулд одоо сайхан шүү дээ. Сэтгэлд одоо өөрийн үрлээд хурааж байгаа юм уу ч одоо өөрийнхөө гараар хийсэн мэт сайхан байдаг байхгүй. Тэр нь гоё юм да. Бүрэн Эрдэнэ Монс компани нь анх 1999 онд эзэмшиж ашиглаж чадахгүй орхигдсон атарсан газрыг удаан хугацаагаар эзэмших гэрээг хийж тариалангийн үйлдвэрлэл эхэлсэн. Тариалангийн үйлдвэрлэл эхэлсэн 20 жилийн хугацаанд 1000 гад атарсан газар хагалж элдэншүүлсэн ба 9304 гад зөөлөн бүгд 10304 гад уринш бэлтгэж 11262 гад Улаанбуудаа тариалт хийж 14367 тонн Улаанбуудаа дунджаар 1 гагаас 12.8 центнер ургац хураавчээ. Компани нь 1520 тонн үр бэлтгэж өөрийн хэрэгцээнд болон бусдад өрөнд зориулан олгосон ба 869.9 тонн тэжээлийн будааг малайчхан тэжээлт буюу зах зээлд нийлүүлсэн байна. 11977 тонн таварын Улаанбуудаа бэлтгэн ард түмнийхээ гурилын хэрэгцээнд зориулан гурилын үйлдвэрүүдэд нийлүүлжээ. Компани 2019 оны байдлаар 1699 гад тариалангийн эргэлтийн талбайг эзэмшиж ашиглан 849 гад талбайд тариалалт хийж 1 гагаас 12.5 центнер хураан авч 850 гад чанартай уринш бэлтгэн тариалангийн үйлдвэрлэлийг тогтвортой амжилттай үр ашигтай эрхэлж улс аймаг зам орон нутгийнхаа өмнө хүлээсэн үгээр нэр төтөг биелүүлж хөдөлмөрлөж байгаа компани юм а. Монголчууд атар газар эзэмшиж үндэсний бие даасан салбар болгон хөгжүүлсэй 60 жилийн онцоо давтсан Бүрэн Эрдэнэ Монс компани үүсч байгуулагдсны 20 жилийн тохиож байгаа юм а. Манайх энэ жил атарын 60 жилдээ хөгтөж одоо урах зайруу гаагаас одоо манай 11-18 таа бай. Тэгээ нэг урахтай өндөр амжилт гаргах гэж бодож байна. Би гадаа тариалан ер нь улс сангийн аж ахуйн нийтлэл 47 амжилт ажиллаж байна. Анх 71 он чамны трактор компани үүсгэсэн. Тэрнээс хойш нийтлэл ажиллаа дараа сангийн аж ахуйн компани одоо баригдсан дараа Бүрэн Монс Эрдэнэт одоо 15 жилээр баригдсан дараа хийж байна. Бүх Аtar-60 болон Selenge аймгийн бүх тариалантай Атарын 60 жилээр ажлын өндөртөл гаргахыг зөвлөж байна. Норбакко компани 2007 онд байгуулагдсан ба Selenge аймгийн Baruunburen сумын нутаг газар тариалангийн үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Анх 212 га талбайтай 1976 онд үйлдвэрлэгдсэн 2 ширхэг 75 гинжит трактортай үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бол одоо Baruunburen сумын нутаг 1663 га эргэлтийн талбайтай хамгийн сүүлийн үеийн техник тоног төхөөрөмжтэй ажилчдын тоглох амрах байр өтрмийн талбай үрийн агуулга тоног төхөөрөмжийн агуулгатай аж ахуйг 12 жилийн хугацаанд бүтээн босгоод байна. Байгаль цагуурын өөрчлөлт сүүлийн жилүүдэд дараалан болж буй гангаачгийн нөлөөг бууруулах үйлдвэрлэлийг тогтвортой явуулахын тулд 700 га талбайг услах хүчин чадал бүхий улсын хэмжээний хамгийн том услахын системийг барьж байгуулж байгаа бөгөөд 2020 онд бүрэн ашиглалтанд оруулах зорилготой ажиллаж байна. Тус компани нь үр тарианы үйлдвэрлэлтэд хөрс хамгааллын орчин үеийн технологиг нэвтрүүлэх, нутагшуулах зорилгоор тэгэлдэшүүлэхийн технологиг мөрдлөг болгож байгаа ба Америк, Канадын сүрлэн хүчилгаан талбайг Baruunburen суманд байгуулах зорилгоор тариалангийн талбайгаа хашаажуулж, ургамлын бүрхөвчийг нь жилийн 4 улиралд хадгалах технологиг мөрдлөг болгож байна. Манай компани бол яг нэг түүсэсгээс шийдлэгийн асуудлаар авсан бодлогын дагуу
Алтай 575, Тоболский 100 сортуудыг ажиллаж байгаа. Компани ажилчдын хувьд бол манайх байнгын 15 орчим хүн ажиллаж байгаа. Ажилтан байгаа. Үүнээс хавар намрын цагт бол мэдээж гаднаас те гэрээт төр ажилчнууд авч ажилладаг. Хургаалт болон хаврын тариалтын үед энэ үедээ бол нэг 40-50 хүн нийтүүл ажиллаж байгаа. Газар тариалангийн салбар одоо үүсч өгчснээ одоо 60 жилийн түүхэн болж байгаа зориулаад нийт тариаланчдаа ариун их ургац авч амжилт төтөл дүүрэн ажиллахыг хүсэн өрөөё. Бүгдэнд нь баярын мэнд хүргье. Baruunburen компани 1997 онд байгуулагдсан үйлдвэрлэл үндсэн чиглэл нь газар тариалан болон гурил хичээл мал аж ахуйн үйлдвэрлэл зэргийг эрхлэн хөгжүүлж байна. Тус компани Baruunburen сумын Бургалтан 2 дугаар багийн нутаг дэвсгэр 510 га эргэлтийн талбайтай 10 ажилчинтай үйл ажиллагаа явуулж байна. 2008-аас 2014 оны хооронд өөрсдийн хөрөнгөөр техникийн шинжилгээг хийх зэрэгцээ 510 га талбайг 100% хашаажуулан Уринш болон Улаанбаатар сэлгээгээд жилд дунджаар 250-аас 260 га талбай тариалалт хийж 300-аас 500 тонн Улаанбаатар хураан авч ард иргэдийн экологийн цэвэр бүтээгдэхүүнийг хангах үйлсэд хувь нэмрээ оруулж байна. Компани 180 сая төгрөгийн үндсэн өртөгтэй зүтгэх хүчний трактор 2, комбайн 2, трактор засварын газар болон бусад хөдөө аж ахуйн машин техникийг ашиглаж байна. Тус компани захирлаар цэнт техникчээр Улс аймгийн ургацын авраг, алдар сумын тэргүүний тариаланч мөнх баяр нар олон жил хамтран үр бүтээлтэй ажиллаж байна. За Атрын одоо 3 дахь аянд энэ суманд одоо ажиллаж байна. Baruunburen гэдэг одоо компаниг хариуцаад ингээд одоо баг хэмжээний газар тариалангийн ажил эрхлээд ингээд явж байгаа. Одоо энэ жил харин энэ намрын одоо 9 сарын сайхан надаар дулаан учраас бас тарианы болц зарим хэсэг нь гүйс одоо бас юм одоо дутуу болцтой гүйс бид нар бас сайнаар нөлөөлж байна. Ингээд энэ ийм учраас манай хувьд бол бас өөр тэрэ Улаанбаатар Арабсын хувьд бол бас боломжийн одоо дундчаар ургас авч бахаа гэсэн ийм одоо найдвартай байгаа. Бүрэн аргалаад компани хөдөө аж ахуй газар тариалангийн үйлдвэрлэлийн чиглэлээр 2009 онд байгуулагдсан. Эргэлтийн 1500 га талбайд Улаанбаатар тариалж, жилд 1 га талбайгаас 15-аас 18 цэлтэр ургац, хураан, улсын нөөцийн санд болон гурилын үйлдвэрүүдэд нийлүүлдэг юм а. Газар тариалангийн технологи ажлуудыг цаг тухайд нь баримталж ажилласнаар жил бүр ариун ургац авч байна. Энэ он Атрын 60 жилийн явгаар газар тариалангийн үйлдвэрлэлдээ техникийн шинжилгээг бүрэн хийж чаджээ. Эх орны хөрсөнд ургасан экологийн цэвэр бүтээгдэхүүнээр иргэдийнхээ хүнсний хэрэгцээг ханган хүн амын хүнсний аюулгүй байдлыг хамгаалах зүйлсэд өөрийн гэсэн хувь нэмрээ оруулсаар байна. Тэгээ энэ жил одоо 15 дахь жилдээ одоо намрынхаа ургацыг хураагаад Атрынхаа 60 жилдээ одоо золгоод байж байгаадаа үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ бол их өгөөжтэй сайхан нутгалдаа энэ Бүрэн хааны өвөртийн өшөөтэн даваа энэ Ухаагийн өвөр гэдэг газар байгаа. Энэ үнэхээр ямар ч гантай жил ургадаг. Ямар ч гантай жил ер нь энэ талбайгаас одоо энэ талбайгаас нэг 15-аас 22 центрийн ургацуудаас алддаггүй. Ямар ч гантай хэцүү байсан ч 15 центрүүд бол гаагаас авах ургацууд авдгаараа аваад явж байна. Selenge компани 2008 онд төвийн ард 95 га талбайд газар тариаланы үйл ажиллагааг явуулж эхэлжээ. 2009 онд Атрын 3 дугаар аймаар аж ахуй нэгжээ байгуулан 817 гад газар болон өргөжүүлж Улаанбаатар тариалж газрын үр шимийг хүртэн үйл ажиллагаа явуулж байна. Тус компани нь өөрсдийн техник тоног төхөөрөмжөөр сумынхаа техникийн хүрэлцээ муутай болон техникгүй иргэд аж ахуй нэгжүүдийн ургац хураалтын ажил тусалцаа үзүүлэн ажилладаг юм а. Тэгээ 10 жилийн нөхцөл бид нар 3 дугаар аягаар бүх техник тодорхой хэмжээний урьдчилгаа өгöd авч байгаа шүү дээ. За энэ хугацаанд манайх бүх TD санта бүх тооцоогоо дуусгаад одоо үр зээл тооцоогүй одоо бүх хөрөнгө маань манай компанийн үндсэн хөрөнгө болоод одоо ингээд үйл ажиллагаагаа явуулж байна. River компани 2011 онд байгуулагдсан. 789 га эргэлтийн талбайтай 2015 оноос өөрийн бариад өдрмийг шинээр байгуулан газар тариалангийн салбарт ажиллаж байгаа аж ахуй нэгжим а. Техник тоног төхөөрөмжийн 90 гаруй хувийг шилжүүлсэн байна. 2019 оноос Улсгатай тариалан эрхлэхээр болж угсралтын ажлуудаа хийж гүйцэтгэж байна.
харьцангуй одоо энэ нутгийн компаниудыг бодоход хамгийн сүүлд байгуулагдсан компани л да. 200 га газар аваад анх газар тариаланд бид нар хөл тавьж урж исэн. Тэгэхээр манайх газар тариалан эрхэлж эхэлснээс хойш харьцангуй ургац алдсан юм бол байхгүй. Агротехникээ бариад хийх юмаа цаг хугацаанд нь нам журмынхан дагуу игээд явах бол гайгүй. Бүрэн харьцаа компани нь 2002 онд 328 га талбайтаагаар байгуулагдсан. Үйл ажиллагаагаа өргөжүүлэн 2 га газар авч өдрөмийн талбайтаа үр нөөцлөх эсклад барьж талбайхаа 50% өөрийн хөрөнгөөр хашаажуулжээ. Эргэлтийн талбайгаа 568 га болгож 3 үндсэн ажилтан 5 туслах ажилтнтайгаар Атрын 3 дугаар аянаар техникийн шинжилгээг бүрэн хийжээ. 2017 онд аймгийн аврах тариаланд хамт олон болон шалгарч байсан. 350 сая эргэлтийн хөрөнгөтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд зүтгэх хүчний 2 трактор, 2 комбайн, газар тариалан шаардлагатай хөдөө аж ахуйн дүүжин машинууд, өдрөмийн ачигч цэвэрлэгч машин зэрэг техникүүдтэй үйл ажиллагаагаа эрхэлж байна. Жилд дунджаар 300-аас 400 га талбай тариалалт хийж 500-аас 600 тонн ургац хураан авч ажиллаж байна. Тэг анх одоо би энэ 2002 онд нэг дугуй трактор, нэг SCS 2.1 үрлэгчтэй анхны компаниг байгуулад 283 гата одоо энэ анх компаниг байгуулж ирсэн. Тэгээд өргөжүүлсээр одоо 600 га эргэлтийн талбайтай Атрын 3 дугаар аянаар техник тоног тохиромжуудаа бүгдийг шинжилжээ. Өрнөл Selenge компани нь 1991 оны 12 цагт байгуулагдсан газар тариалан мал аж ахуйн үйл ажиллагаа явуулж байна. Тус компани нь 500 га эргэлтийн талбайтай жил бүр 300 га тариалалт явуулан гаагаас 10-аас 12 центнер ургац хураангаас зах зээл 500-аас 600 тонн ламбудаа нийлүүлж байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас хэрэгжүүлж буй тариалангийн талбайг усжуулах хөтөлбөрт хамрагдан 150 га талбайг эх онд усжуулахад бэлэн болгоод байна. Зөв чимбургалтай компани нь 2001 онд байгуулагдаж газар тариалан мал аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Тус компани нь 400 га эргэлтийн талбайтай жил бүр 200 га тариалалт явуулан 10-аас 12 центнер ургац хураан авч зах зээлд 200-аас 500 тонн ламбудаа нийлүүлж байна. Энэ жил нэг намар илүү сартай байлаа. Тэр утгаараа ер нь байгальд юм сайхан биднийг харж үзлээ. Тэрнээс хичнээн нөгөө сайхан тариа ургасан ч цаг агаар маань хэцүү бид нараас энэ дээр зогсон л доо. Энэ жил сайхан намар илүү сартай байсан болохоор цагаар харна их сайхан байна. Selenge мөнх хариуцах компани нь 2010 онд байгуулагдсан 360 га эргэлтийн талбайтаагаар газар тариалан үйл ажиллагааг явуулж байна. 2015 онд аж ахуйн зорилтоор өтөрмийн газар байгуулж үрийн агуулгах барьжээ. Ургасаар олтойгч хойст компанигаар явж байгаа сэтгэл хөдлөл ажилгүй аж ахуйтай гоё харагддаг. Тийм олон компани бол өөрөө гоё л та. Ургас сармын сайхан байгаа. Тэр 60 жилийн одоо бас сайхан бүтээлэр өгтэй гэсэн л юм зорилго хэмжээтэй л ажиллаж явж байна да. Бүрэн Selenge компани 1998 онд газар тариалангийн үйлдвэрлэлд 100-аас 400 га газар түрээслэн анх биедан тариалалт хийж эхэлсэн юм а. 2002 оноос эхлэн өөрийн гэсэн тоног төхөөрөмжтэй 153 га газартай Бүрэн Selenge компаниг байгуулан ажилласан байна. 2008-аас 2012 онуудад 110-аас 200 га талбайд тариалалт хийж нэгж га талбайгаас 17-аас 21 центнер ургац тогтмол хураа авч 2012 онд Selenge аймгийн тэргүүний тариаламж хамт олон болсон юм а. Байнгын дөрөв туслах 4-5 хүнийг авч ажиллуулдаг ба тус аж ахуйд Монголын залуучуудын холбооны тэргүүний тариаламж залуу алтан медаль, сумын тэргүүний тариаламж бүрэн бат нарын залуу тариаламжид ажилладаг юм а. Атрын 60 жилийн яваа ариун гургац ажлын өндөр үзүүлэлтээр ухтаж байна. Тариалан түүний хамгийн сайхан нь юу вэ гэж. Тэгэхээр хүнийг одоо хүнсээр хангана. Хүний гурлаар хангахын ийм ариун үйлстэй ажилд одоо орсондоо бас үнэхээр баярлж явдаг юм. Бид нар бол өөрсний маань хуу хүний хэрэгцээ бол ичүүхэн бага юм байгаа шүү дээ. Түн цөөхөн юм. 2-3 одоо шууда буданаас итгэхгүй шахвал байдаг. Тэгэхдээ 2-300 тоннуудаа 4-500 тоннуудаа чинь ард иргэд мал идж байгаа. Миний одоо хийсэн бүтээтгүүнээр гурил хийгээд энийг маань идэж амьдрч чинь шүү гэж бодохоор үнээр сайхан санагддаг. Тэгээ газар тариалангаас бол ерөөсөө юухгүй юм байхгүй шүү дээ.
хаяхгүй юм ерөөсөө байдгүй. Тэгэл малын тижэл, тэгэл соломын одоо боогол, тэгэл ерөөсөө цаг хүндэрсэн үед бол малчд маань одоо манай пойдны салбар бол одоо малаа оруулж дээшлүүлж байна. Baruunburen компани 2002 онд 400 га газартай анх байгуулагдаж байсан. Жамсрын захиралтай Baruunburen компани нь жилд дунджаар 100-аас 150 га газарт Улаанбаатар тариалдаг байна. Одоо 46 жилийн газар тариалан дээр ажиллаж байна. Тэгээ газар тариалан дээр алтан тариа сайхан та намрын цагт алтан тариа ороогоо явж байгаа сайхан бахархалтай үед байдгүй. Би одоо 46 жилийн газар тариалан дээр ноцтлоо. Өөрөө нэг жижиг компанитай энэ компани байгуулад 15-6 жил болж байна. Тэгээд одоо намрын цагт компани аваад явах шиг жаргалтай үед байдгүй юм да биднээс юм тий. Selenge аймгийн Baruunburen сүүгэн 50-аас 400 га арилтын талбайтаагаар газар тариалангийн үйлдвэрлэлийг өрхөн аж ахуйн хэмжээнд эрхэлдэг тогоо бар, ариун бол, лавгсүрэн, сүүл дэвтэн, цэнд очир, бумцэнд, агя, инх бат, лавга, туг суран, лагдан, ган тулах, бат жаргал, амгалан, мөнх заяа, түмэн бэлгэр, төмөр очир нарын 20 дэргэд байдаг байна. Дээр хэрэгэд ихэнх нь бургалтай сангийн аж ахуйээс өнөө хүртэл газар тариалангийн салбарт тасралтгүй ажиллаж хөдөлмөрлөж өөрсдийн хувь нэмрээ оруулсаар байгаа тариалагчид юм а. Ахнуудаа 1975 оноос эхэлж газар тариаланд ажилласан. 40 жил болж байна ахнуудаа. Дандаа л трактор компани барьж байна. Ерөөсөө өөр ажил хийж чадахгүй юм лээ. Тэгээд энэ тариагаан тариал явж явах л хамгийн сайхан. Тэр яг ер нь нарийн ярихад бол бас их боломжтой залуучууд хэлэхэд бас энэ чи 11 сар амарчдаг шүү дээ тариаламжид чинь. Тэгээд тэр хооронд бол өөрийнхөө одоо ажлыг ямар нэгэн хувийн ажил хийж боломжтой. Тэгээд 4 сард компанитай хувийн ажлыг газар тариалангаа эрхлэн явах. Тэр хооронд одоо нөхөр малын хариулт үсгдэг ч юм уу, ногоо цагаан борлуулдаг ч юм уу, гадаад дотоод явдаг ч юм уу. Энэ бол залуучууд хэлэхэд их болцоотой ажил юм газар тариалан бол. Бургалдаан сангийн аж ахуйн үед 3 га эргэлтийн талбайтаагаар төмс хүнсний ногоо тариалж байжээ. Сангийн аж ахуй болсноос хойш бол сангийн аж ахуйн 10 гаад хүнсний ногоо тариалдаг, 10 гаад төмс тариалдаг. Тийм л хэмжээний байсан. Тэгээд нэг трактортай нэг 10-аад ногоочтой. Тэгээд бас багш төхөөрөмжүүд байсан да. Тэгж л үйл ажиллагаа явуулж эхэлж байсан. Тухайн үед чинь ургац цогсоос сайн авдаг байсан да. Байцаг чинь гаагаас бид хамгийн дээдл нь 520 цм ургац явж исэн. Тэгээд ер нь жилдээ бол нэг 420-30 цм-ийг бол тогтоол авдаг гэсэн. Уул норм бол 220 цм л ургац авах нормтой. Тэгээд 1980-ад оноос төмс 10 гад хүнсний ногоо 5 гад талбайд тариалж байгаад 2000 оноос төмс хүнсний ногоо тариалах хүсэлтээ 313 иргэнд 256.3 гад талбайг төмс хүнсний ногоо тариалах зорилтоор эзэмшүүлсэн байна. 1998 оноос анх бид хоёр одоо энэ төмс хүнсний ногоог анх тариалж байцаа одоо гэдэг энэ сайхан ургамлаар ер нь бүр хамгийн анх байцаагаар эхэлж ногоо тарьж эхэлсэн дээ. Тэр чинь нөгөө ногоо тариад ногоо ургуулна, энийг минь хэн авах вүлээ, олон түмэнд авна. Тэгээд олон түмнийхээ буйнд сайхан ажиллаж, сайхан амьдарч байна. Эмчлийн хувьд бол ер нь төмсний хувьд бол гаагаас нэг 20 тонн услгаатай нөхцөл тариалдаг учраас гаагаас нэг 20 тонн төмс нэг луунгаа бол нэг бас нэг 15-6 тонн авчихна. Би ер нь ерөнхийдөө бол хятад үрийг бол нэг уул нь бол тариалдаг гэсэн. Одоо сүүлийн үед бол ер нь тариалахаа болсон. Ягаад тэгэхээр зэрэг одоо тэр герман сорт гэдэг харкэ гэдээ байцаа тариалж байна. Мөн киногон байдаг. Тэгээд манай Монголдоо бол яг одоо өрсөлдүүлж үрийн гаргасан Белорус 455 гэдэг байцааг бол байнга тариалж байна. Газрын ашиг шимийг мэдээд үнэхээр энэ газар чинь ёстой алтчгэл яг л баялаг л ингээл тэр чигээрэл баялаг. Тэгээ одоо 10 гаруй жил болж байна. Инжлийн үед нэг 21 төрлийн ногоо тарьсан. Гэхдээ яг тэ одоо нөгөө помидор одоо саримс энтрийнхээ нэр төрлийг олчруулад сүүлийн жилүүдэд 150 гаруй га талбайд 40 гаруй ногоочоод төмс хүнсний ногоо тариалж сумын иргэдийн хүнсний хэрэгцээг хангахаас гадна Зэрэгэлдэх аймаг сум Улаанбаатар хотын зах зээлд борлуулсан байна.
Анх нөхдийн гараар сүмбэрлэж болсон суурин ажилчны шин бүл хуримлаж жаргасан сууц ихэрдүүл удмалсан баян сүргийн эзэн эвэн бургалтай талцсан гизэг хархан бүсгүйчүүд эрмэг хангалын булгаанд тэргүүнэн тонгоож үзээгүй эр хонгор дуутай сэргэлэн цаваа харчуул тунгалаг аруун бургалтай төгс жавхаа гэлтгсэн тууштай энэ хөдөлмөрийн алдар багтаал энэ нэлээ. Би бол Baruunburen жил 8 сар ажиллаад Охрын сангийн аж ахуй ерөнхий инженер явсан байна. Тэндээс авсан анхныхаа одоо гараа энэ эцэстээ явж байгаад би Baruunburen-ийнхэнд их баярлалдаг. Анх одоо Selenge аймагт одоо Атрын шан татагтааг байхад манай Baruunburen сумд Атрын шан татагдсан байсан байхгүй. Тэр шан дээр би төрж өссөн учраас би их бахархдаг. Baruunburen гэх юм бол яхаар байхгүй Selenge аймгийн хамгийн сүүлийн нэгдэл бас одоо энэ нэрчтэй хөгжүүлсэн одоо социализмын хамгийн сүүлийн хөдөлмөрийн баатрыг одоо газар тариалан төрүүлсэн ийм сайхан нутгаа гэдэг би бас бахархад олсож байна. Тийм учраас манай Selenge-ийн тариаланчид, Baruunburen-гийн тариаланчид ер нь бүх тариаланчдаа шин зуунд, шин жаранд маш их тариа хурааж авахын төлөө итг зүтгэл гаргаж ажиллах ёстой гэдгийг хэлэх ёстой. Өнөөдөр одоо Монгол улсад газар тариалангийн Атар газар эзэмсний 60 жилийн ой газар тариалангийн салбарыг одоо шинжлэх ухааны үндэслэлтэд үүсгэж хөгжүүлсний түүхэд одоо 60 жилийн ойг бид өнөөдөр Baruunburen суманда одоо тэмдэглэж байна. Тэгээ ингээд үе үеийн тариаланчдад болон өнөөдрийн энэхүү одоо арга хэмжээ Атрын 60 жилийн арга хэмжээнд оролцож байгаа зочид төлөөлөгчдөд Монгол улсад Атар газар эзэмсний одоо түүхэд 60 жилийн хой мэндийг хүргэж эрүүл энх аз жаргал одоо сайн сайхан бүхнийг одоо хүсье өрөөё.